Дараад цагаан үеийг гишүүнгээд энэ зөвшөөрлийн хуультай бас 2-3 жил ноцолцсон. Бас тодорхой том дэвшлүүд гарсан. Энийг бол хүлээн зөвшөөрөх хэрэгтэй. 1000 гаруй тусгай зөвшөөрлийг өгөх нь 250-д авчирна гэдэг бол бас том эрх зүйн дэвшил гэж би хэлэх гээд. Эрх зүйн дэвшил. Харамсалтай нь одоо сая учрал гишүүн ч гэсэн хэлээд байх шиг энэ хэрэгжилтээр ерөөсөө манайхан чинь ингээд нэг юм нуглаа хийдэг. Нуглаа хийхдээ бүр хийдэг нуглаа нэм технологи болсон ийм ард түмэн шүү дээ. Өнгөрсөн 30 жилийн хугацаанд ер нь бол нэг манай төрийнхний таргалсан, хувийнхны турсан хоёр бол нөгөө дагдангийн эхнэрийн таргалсан цэрмагийн турсан хоёртой тэнцэнэ гэдэгтэй яг л адилхан дүүцгүүд ийм л үйл явдал болсон. Өнөөдөр ерөөсөө энэ бизнесийн чинь татвар гэхээсээ илүү одоо энэ бизнесийн үйл ажиллагаа явуулах гэж байгаа баялаг бүтээгдэхүүн чинь энэ зөвшөөрөл тийм ээ одоо энэ нэг зөвшөөрлөө сунгах эсвэл оруулж исэн бараа бүтээгдэхүүнээ бүртгүүлэх гэдэг нэг юм том одоо басга давна гэдэг чинь үнэхээр хүнд байгаа шүү дээ. Яг үннийг хэлэхэд бол. Ер нь ингээд төрд нэг энэ залуучууд орох гээд нэг шунаад үхэлдээд одоо бидний нэг ярьж туснаар нөгөө нэг цүнх баригч нар орох гээд гүйлдээд идэх чинь ерөөсөө л энэ нэг гарын үсгний л дон шүү дээ. Гарын үсний дон. Энэ нэг бүр тарифтай болцсон. Тэрээс яг энэ зөвшөөрлөө чинь цаана одоо төрийн хүн суртал, төрийн авилгал, алан тушаалын дон эрх мэдлүүч ерөөсөө л энэний цаанд нуугдчихж байгаа шүү дээ. Нуувчин дотор байж байгаа, нуугдчихж байгаа зүйлүүд. Тэг монголчуудын нөгөө арын хаалга гар хүндрүүлнэ гэдэг асуудал ч ерөөсөө л энэ зөвшөөрөл тэл байгаад байгаа. Тэр би бас нэг хэд хэдэн юм сонгодог одоо бизнес хийдэг зөвшөөрлүүд байна. Учрал дарга. Өнөөдөр Монгол улсад одоо яг ингээ энэ 3 асуудал, 3 салбар байгаа юм. Өнөөдөр нэг эмийн бүртгэл гэж. За Монгол улсад хүн ер нь энэ эрүүл мэндийн салбарт үйл ажиллагаа оруулж ирж байгаа компаниуд олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн, патентаа авцсан, чанарын хүлээн зөвшөөрөгдсөн энэ юмуудыг Монгол улсад бүртгэх үйл ажиллагаа бол тамийн ажил. Маш тамийн ажил. А энэ бол яг одоо маф тодорхой бүр бизнесийн одоо бүлэглэлүүдийн одоо ашиг сонирхлыг хөндөсөн бол тэр бараа бүтээгдэхүүнүүд нь орж ирч чаддгүй, зөвшөөрлүүдээ авч чаддгүй. Хоёр дахь нь энэ гайлын кодчлын асуудал, барааны кодчлын асуудал. Одоо гайлынхаа байцаагчтай хувилдж агаад ижил төрлийн бараа ороод ирэнгүүт нөгөө одоо компаниуд нь хувилдж агаад тэгээд өрсөлдөөнүүдийг яг тэр өөр кодчлоор кодлуулдаг. Тэгээд тэрнийх нь өртөг өсчдөг. Яг адилхан стандарт ISO авсан бараа бүтээгдэхүүнүүдийг олон улсын ангилал нь нэг ангилд байгаа юм манайх өөрөөр бүртгэгдсэн өчнөө үе төм тохиолдол байгаа шүү дээ энэ гайл дээр. Зөвхөн нэг гайлын байцаагч үзэмжээс болж. За 3 дахь марзан юм бол энэ байгаль орчны үнэлгээний зөвшөөрлөг гэдэг. Зөвхөн байгаль орчны яамны газрын дарга нар, үеийн газрын дарга нарын үнэлгээ хийдэг давуу эрхтэйгээр ганцхан тэдний зөвлөх компаниуд нь авдаг давуу эрхтэй зөвшөөрөл байсан саяхны хүртэл. Их мэтлэнгээр биднэрт бол маш марзан зөвхөн одоо ёстой нэг Монгол ухаан монголчлон гэдэг шиг нэг юм марзан юмнууд маш их байна. Тэгэхээр энийг одоо бид нар яг үнэхээр одоо яг өргөс авсан юм шиг авч чадах юм бол энэ бол тодорхой одоо дэвшил болно. Ер нь бол бид нар сайн стратеги одоо сайн эрх зүйн шинжилгүүдийг хийдэг. Яг эргээд хэрэгжилтэн дээр бид нар нураад унждаг. Зүгээр нэг юм төрийн дунд шатны албан тушаалтнуудын одоо үзэмжээс болоод нураад унждаг. Зөндөө тохиолдлууд байж байгаа шүү дээ. Би олон жишээ дурдж чадна. Нэг одоо үйлчлэгээний төв дотор, бизнесийн үйлчлэгээний төв дотор 2 ресторан нэгдэхэд нэгийнх нь рестораных нь эзэн нь өөрөө тэр тусгай зөвшөөрөл өгдөг хотын одоо төрийн хүнд сурталчны ресторан. А нөгөөх нь бол зүгээр нэг ард иргэд өөрсдөө нэг бизнес эрхлэгч адилхан ресторан нэхэд тэрнийхээ миний рестораны дэргэд ресторан нээсэн учраас зөвшөөрлийг өгөхгүй гээд тэр ресторан дампуурчсэн түүх байгаа шүү дээ. Ийм гашуун түүх байгаа шүү дээ. Өдөр тутам байгаа юм. 7 нэрийн нөгөө нэг арх зардаг зөвшөөрлөөс ахуулаад энэ суман дээр, аймаг дээр, нийслэл дээр алхам тутамд энэ За учрал гэж хариулъя. Засгийн газарт яг хэрэг эрхлэхийн сайд багт бол зөвшөөрлийн зөвлөлийг ерөнхий сайд ахалдаг учраас хэрэг эрхлэхийн даргын хуваар өдөр тутмын үйл ажиллагааг хариуцж ирсэн. Уг нь хуулиараа шин зөвшөөрөл нэмэгдэж байгаа бол зөвшөөрлийн зөвлөл хуралдаа дүгнэлт өгд юм бэл. Тэгвэл хизээж үгүй штэ. Хизээж тэгж байгаагүй. Зөвшөөрлийн зөвлөлд одоо сайд нар хизээд санал дүгнэлт аваад зөвшөөрөл нэмжээсэй. Тэр байтугай их хурал дээр ажлын хэсэг дээр зөвшөөрөл дураараа нэмсэн байл штэ. Тэ. Тэгээд дараа нь эдийн засгийн хөгжлийн сайд болсон. Эдийн засгийн хөгжлийн сайдаар зөвшөөрлийн санг хариуцд юм бэл. Эдийн засгийн сайд. Сан гэдэг ингээд нэг систем дээр бүртгэгддэг хэсгийг. Яг олон нийтэд харуулдгийг нь цахимын сайд хариуцд юм бэл. За энэ 3 хүн эв зүгээ олж ажиллахын үндсэн дээр энэ зөвшөөрөл хүнд суртал буурах юм бэл. Тэгэхээр энэ 3 хүн яадаг вэ гэхээр эрх мэдлийг авах гэдэг байхгүй.
Энэ нэг манай энэ дарга нар чинь ер нь ингээд ерөөсөө яг тэр сайдын албанд очих нэг эрх мэдэл нь тэрээс салж болдгүй юм шиг ингэж ханддаг байхгүй. Тэгэхээр энэ хуулийг засгийн газар санаач болохгүй мөлий. Эний чинь одоо Хасуурын гаав үй гишүүн ажлын хэсэг дээр байгаад дараа нь хэрэг хэрэглэхдээ гаав үй гишүүний багийнхан манай энэ хэрэг хэрэглэхийнхэн бүгдээр ажилласан шүү дээ. Тэгээ яамдуудаа санал аваад тойроод ирэхээр энэ зөвшөөрөл байх ёстой, энэ байх ёстой, энэ чинь тусгай зөвшөөрөл байх ёстой, энэ чинь энгийн байж болохгүй гэдэг ингээд вааган санал ирээд эргээ харсан чи яг хэвээр байх. Тэгээд сая их хурлын дараагаар томилогдсныхоо дараа засаг руу шууд заяавал гишүүн бид 3-ын нэртэй санал явуулаад санал төгөлт авсан. Нэгсэндээ одоо бол салбарын эрх ашигуд яригдахгүй. Тийм учраас би энэ их хурл дээр ажлын хэсэг байгуулна. Ашиг сонирхолгүй хүмүүсийг оруулнаа. Тэгэхгүй дахиад нөгөө их хурл дээр ажлын хэсэг байгуулчихсны дараа дахиад янз бүрийн юм нэмээд байхыг үүсэхгүй. Тэ танихаа аргагүй болчихдог байхгүй юу? Ягаад гэвэл эрх мэдлээс айгүй өгсөн юм салж байгаа юм чинь. Тэгэхээр яг энэ амгаа гишүүний хэлээд байгаа бол яг үнэн баг. Тэр эрүүл мэндийн салбарт одоо эрүүл мэндийн яам өөрсдөө л хариулах хэрэгтэй баг. Одоо тэр гайлын хүнд сурталчилгаад сая бац нэлээл үзлээ шүү дээ. Тэгтэл ямар ч үсэн хил бомбд тэр буугаад суугаад байдаг чинь болцсон. Гашуун сухад ганц мод дээр очихоор. Ямар ч байсан тэр сая хилцээр хийхийн үед хоорондоо мэдээлэл солилцохын холбоот хийцээ. Ямар ч байсан нэг үеэ бодвол их өөрчлөгдсөн шүү дээ. Тэг болно гэвэл болно. Гол нь энд би насаараа байхгүй шүү. Энэ бол төрийн ажил бол насаараа би энэ дарга байхгүй гэдгээсээ л салж л харахгүй бол зөвхөн тэр байгаа ажил дээр л нэг юм нэмж авах гэдэг хандлага байгаад байдаг нь айгүй хэцүү юм билээ. Тэгэхээр салбарын яамдууд энэ нөхцлөө өөрсдөө тайлбарлах баха. За учрал даргын гишүүний хэлсэнчлэн засгийн газар өөрсдөө хийдгүү гэдэгтээ бол хань санал нэг байгаа шүү. За Лувсан цэрэнгийн инх амлан гишүүн тодруулна. Яг нь ер нь бол улс төрийн манлайлал их чухал юм байлээ л дээ. Бас энэ хоёр салбар хариуцч бас сайдаар нь ажиллаж байсан. Тэгээд бас энэ ихтэй сургуулиудын чанаргүй ихтэй сургуулиудын нэг 99 ихтэй сургуулиудыг би нэг 65 болтол хүртэл зэгсэлж байсан. Бодитод үр дүн болж байсан. Харамсалтай нь одоо буцаад сэргээгээд байгаа юм байлээ л дээ. Бүр нэмээд байгаа юм байлээ тоог нь. Хөдөлмөрийн сайдаар ажиллаж байхад бол одоо бас энэ нэг орчуулагчдын товчоо ажилуулах зөвшөөрөл одоо тэр нөгөө жолооны үнүүлэхний зөвшөөрөл гэл ингээл яамдууд нь хоорондоо энэ зөвшөөрлөө болооцолтод байдаг нэг ийм заван одоо төрийн дон одоо байдаг шүү дээ. Энийг бол бас арилгаж болдог одоо ийм сайн жишүүд байдаг. Хамгийн гол асуудал бол бид нар хууль хийж болно, сайхан хууль баталж хэрэгжилт. Тэр зэсмээ өнөөдрийн бид нар хамгийн их зовоож байгаа асуудал бол яг энэ тусгай зөвшөөрлүүднийх нь тоо багасж байгаа ч гэсэн тусгай зөвшөөрөл олгож байгаа, сунгаж байгаа, төтгөлзүүлж байгаа, сэргээж байгаа, хүчингүй болгож байгаа энэ хүн сурталчин бол маш хүн том хүн суртал байх шүү. Учрал сайдаа учрал дараа. Тийм ээ. Энэ асуудал дээр л бид За санал хэллээ. Сархтын зовлохоор гişүн.